Сайн сайн үзэгчдээ таны мэдлэх нэг нэмэхээр нэмэх нэг бол эхэлж байна. Өнөөдөр та бүхэндээ Silver-ийн талаар маш сонирхолтой яриа өрнүүлэхээр студид маань эрхэм хүндтэй зарч хүрэлцээсэн байна. За, уран Silver-ч Цэрмат хүрэлцээсэн байна. Өглөөний мэнд цай хамарсан уу? Яа, өглөөний мэнд. Тэр хоёул өнөөдөр үзэгчдээ зориуллаа. За, уран Silver-ийн талаар илүү дэлгэрэнгүй мэдээлэлүүд хүрэх болно. Тэгэхээр Монгол улсад хамгийн анх яг уран Silver хэдэн оноос эхэлж хөгжсөн бэ? Яг уран Silver-ийн хөгжил бол манай хүмүүний үеийн үеэс эхэлсэн гэж одоо энэ бол үздэг. Яг Монголд хөгжиж ирсэн гэдэг нь бол тухайн үеэс л байгаа гэж боддог. Одоо юуны ханы сүг зургнаас ахгуулаад яг сэлж эхэлж ирсэн. Анх одоо тэр хутаг одоо зэвсгэ жулуун зэвсгээс одоо хутаг багжаа илтгэхээс ахгуулаад сэлж эхэлсэн гэж үздэг. А зүгээр орчин үед хөгжиж байгаа гэх юм бол дандаа нэг хэрэглээний урлаг тал руугаа хөгжиж байсныг манай цаг үеэр өгч маань одоо соёл урлагийн сургуульд одоо багшлж байгаа хугацаанд хэрэглээний урлагийг одоо жоохон бие даасан урлаг гэдэг рүү нь л их онцолж хөгжүүлж эхэлсэн. Тэгэхээр уран Silver-аас дотроо төрөл ангилал байгаа шүү дээ. Модон Silver, за чулуун Silver гэдэг. Яг энэ төрөл ангиллын талаар дэлгэрүүлвэл? За, ер нь бол яг хаа материалын хувьд бол төрөл ангилал нь бол чулуун Silver, модон Silver, ясан Silver, элсэн Silver, цас мөсөн Silver. А тэгээд элсэн Silver гэж байна. А тэгээ одоо орчин үед болох теэр бас нөгөө юу орж ирээд байна шүү дээ. Хөөсн Silver гэсэн бас орж ирэх гэж байна тийм. Таны хувьд болохоор аль төрлөөр нь гэсэн үг вэ? Би ер нь бол бүх төрлөөр нь одоо Silver хийж байгаа. А юуны арга ажиллагааны хувьд бол Silver маань өөрө бүтэн Silver, одоо Reliefсэн Silver. Тэгээ Reliefсэн Silver гэсэн одоо тийм төрлүүдээрээс хийгддэг. Тэгэхээр таны хувьд бас хэдэн жил яг энэ Silver-ээр ажиллаж ийн хэдгчний бүтээл маш олон бүтээлэг бас төрөсөн байх гэж бодож байна. А би чи одоо 10 жилээс ахгүй л 6 дугаар ангиас хойш Silver хийж эхэлсэн. Тэгээл яг 2000 онд оюутан болоод яг тэрнээс хойш л тасралтгүй хийж байна. Доор 20 жил болсон шүү дээ. Тий. 2000 оноос хойш 21 жилийн тасралтгүй хийж байна. За, тэгэхээр хоёлаа одоо үзэгтэй зөвлөд за уран Silver-ийг яг одоо сургуулийг нь төгссөөд итгэмэн. Ингээд яг уран Silver их бэлэн басан байна. Тэгвэл яг хамгийн эхлээд ямар алхамаас эхлэх вэ? Мэдээж уран Silver-ийг хийхэд бол бид бүхэнд зураг нь байх хэрэгтэй тийм. Яг энэ зургаар бид нэр ийм уран Silver хийлэг яа гэдгийг юм бол за зургийг хараад бид бүхэн ямар ямар үйл ажиллагаанд ингэж дараалаад ямар алхмууд байх вэ? Яг хөө Silver-ийн хувьд бол зүгээр яг ийм юм хийе гэсэн нэг тийм зүгээр оо амтэн ч юм уу тийм дүрс сэлж байгаа тохиолдолд тэрийг оо зургийг хараад өөрөө сэлэх. А зүгээр мэдхгүй амтнаа бол интернетээс зургийн татаад ч юм уу тэрнийхээ дагуу сэлэх юм бол байдаг. А зүгээр яг уран Silver-ч хүмүүс маань болох теэр яг бүтээл гэж хийж байгаа бол бүтээл анх одоо бүтээлийнхаа санаа гэж нэг юм заавал байх хэвээр. А тэгээ санааныхаа зураг дагуу эскизээ боловсруулаад эскиз бол маш удаан одоо бодож төлөвлөж гардаг. А тэрнийхээ дараа материал дээр болгодог. А эскиз гарцсан яг юу их ин тодорхой болцсон. Яг тэр байгаа үед бол бүтээлийн бараг 50% одоо гарцсан гэж хэлж болно. Тэгэхээр хамгийн амархан тийм ээ хамгийн энгийн бүтээлэг хийхэд бид нарт хичнээн хугацаа шаардлагатай байдаг. Анхлан суралцж байгаа хүмүүс хийхэд. Анхан суралцагчдын хувьд бол мэдээж хамгийн эхлээд утга багштайгаа харьцуулж сурах нь хамгийн чухал байдаг тийм. Аад мэдээж тэгээд үгүй нэг зурж сурсан байх хэвээр зурж чадчих сийлнэ. Аа тэгээд багажтайгаа одоо бүрэн харьцаад одоо сурсны дараагаар тэр хүн одоо юу гэдэг нь хийж байгаа зүйлээ хэр хурдан гарах вэ гэдэг хувинаас ч тал. Тэгэхээр уран Silver-ээр дамжуулаад хувь хүнд ямар төлөвшлэг өгдөг юм бол за магадгүй бид нэр хөл бөмбөг тоглолтог бол зайл эсвэл сагс тоглолтог бол илүү өндөр болตก хурдан болตก хурдан шалмгаа болตก гэдэг. Тэгвэл уран Silver-ээр хичээлэхийн давуу тал онцлог нь юу байгаад байгаа? Уран Silver-ээр явах юм бол ихэвчлэндээ одоо бясалгадаг гэх юм та тийм. Ерөөсөө банд их төвлөрч ажилдаг. Тэм учраас яг одоо бүтээлээ юу хийх вэ? Энд нь ямар бэлэгдэл одоо юм шингээх үү? Юу бодож одоо хүнд юу өгүүлэх гэж байна гэдэг маш их бодож хийдэг учраас их бясалгадаг. Яг хувь хүндээ бол маш их төвчээр хатуужил суулгадаг юм. Одоо бид нар чинь уран бүтээл одоо хийгээл Silver-ийг хийгээ суухын тулд 7 хоног нойргүй тасралтгүй суух үе бас байдаг байхгүй. Яг төвлөрөөд ер нь унтахгүй гэсэн үг шүү дээ. Яг гоо дунд нь мэдээж тэгэл зүгэл нэг 2 цаг амраад ч юм уу ингээд суух үе зөндөө байдаг. Яг ингээд төвлөрөөд сонгоод яг арахгүй цаг хугацааг үл хайхраад
төвлөрдөг л ах л та тийм. Нөгөө тэглэг авах. Тэгэл яг нөгөө заримдаа бол цаг хугацаанд захиалгатай ажил болвол тэгэл. Хугацаанд амжуулахын тулд бас их тэгж шахаж суув. Тэр болгонд төвчээр хатуужил одоо тэгэл юмдаа нэгтэн бай байх. Тэгээ ялангуяа тэр одоо хийж байгаа зүйлийн хандлаар уншиж судлах тэр бүхэнд л одоо цаг зав хамгийн их зарцуулдаг. Дөрөв бас та яриандаа багаж хэрэгсэх гэдэг дурдчихин. Тэгэхээр уран сэлбэр хийх нь бол хамгийн хэрэгтэй хүн бүрт байх хэрэгтэй багаж хэрэгсэл нь ямар багаж хэрэгсэл вэ? Яг ер нь бол одоо юу яана л да? Сэлбэрийнхаа төрлөөс бас хамаарна. Аа ерөнхийдөө бол модон сэлбэр, ясан сэлбэр эднэр бол заавал хутга байх ёстой. Тэгээ хутганы эрлэлт бол одоо ясан сэлбэр, модон сэлбэр хоёрт чинь эрлэлт нь өөр байдаг. Грацийн налуу нь өөр байдаг. Хатаалт нь бас өөр байдаг. Тэр одоо чулуун сэлбэр энэ төр бол орчин үед бол дандаа цахилгаан байгуулж ашигладаг болчихсон. Хойлоо уран сэлбэрийн төрөл ангиллуудыг онцлогоодын үзэгтээ бас товч тайлбарлаж өгье. Тэгэхээр ясан сэлбэр, модон сэлбэр, за илсэн сэлбэр гэж байна. Эдгээр төрлүүд ер нь онцлогод нь юу байгаад байна? Та бас дөрөв хатах хугацааны хөртлө өөр байдгаа гэдгийг тэгж байна шүү дээ. Тий. Яг нь ер нь бол онцлог болгон мэрэгчлийн одоо нэг уран сэлбэрийн төрөл болгоны онцлог нь бас өөр л дээ. Одоо жишээ нь за илсэн сэлбэрээс эхлэхэд илсэн сэлбэр бол мэдээж дандаа дулааны уралд халуун орчинд хийдэг. Тийм учраас тэр хүнээс нэг хувц хунырийн хувьд ч гэсэн авсаархан хөнгөн байхдаа байх. Тэгээ багцны хувьд бол хурдл одоо яг тийм нэг томор авч явах бол нэг хурц хэрэгтэй болно. Нарийн болвол нэг ганц нэг юм аш батал билитер юу гэдэг нь шүү дээ. Настгийн тийм багцнууд хэрэг болно. Өөр айхтар их нарийн бол хэрэг болохгүй. Хамгийн их нарийн багц хэрэгэлдэг төрөл нь бол модон сэлбэр гэдэг. Маш эрттэй. Тийм бүр олон төрлөөр нь хэрэгэлдэг. Охом, цүүз, тэгээл үслэгч, зүсүүр гэх мэт олон төрлийн багц хэрэгэлдэг. Аа чулуун сэлбэр болох теэр одоо дандаа тасдаг, одоо гриндер гэж ярддаг тийм багцнууд дандаа ашиглаад чулууны ернүүдийн солио, тэгээ өнгөлгөөний багцнууд орно. Аа тэгээд жоохон объемны том юм хийж байгаа бол одоо хөлдөрийн том багцнууд бол хэрэг болж байгаа гэсэн. Ясан сэлбэрүүд. Ясан сэлбэрийн хувьд болох теэр мэдээж одоо цоолж мэрж хөрөөтгөхөд уран хөрөө хэрэг болно. Бас модтой адилхан. Аа тэгээд юу бас нөгөө юуны хөрөө утга хэрэгсэл. Чулуун сэлбэр. Ясан сэлбэрийн утга. Мэдээж энэ сэлбэрүүд ингэ сонсоод хахад дандаа хайч те одоо юм хөрөөддөг багаж хэрэгслүүдтэй харьцаад байна. Тэгэхээр яг энэ сэлбэр хийж байгаа үед бид бүхэн юун дээр илүү анхаарах хэрэгтэй гэдэг вэ? Мэдээж номер 1 нь аюулгүй байдал авах шүү дээ, тийм ээ. Тий, аюулгүй байдлыг маш сайн хангах хэрэгтэй. Хот багажтайгаа хамгийн түрүүнд харьцаж сурах хэрэгтэй гэж би түрүү хэлсэн, тийм ээ. Тийм учраас эхлээд гараа ахгуугаар одоо болгоомжтой одоо ажил сурах хэрэгтэй. Тэрний дараа л одоо уран бүтээл гэдэг юм одоо анхаачтын сэлбэр хийж сурна. Тэгээ сэлбэр одоо ур чадвараа ахиулсныхаа дараа уран бүтээл гэдэг юм гарч ирсэн. Тэр сүүлийн үед бас залуучууд тэмээ чөлөө цагаа маш олон зүйлийг туршиж үзэж өмрүүлдэг басан байна. Тэр дундаа бид бүх яг энэ уран сэлбэрээр хичээлэхэд хитэн наснаас эхлүүл зүгээр байдаг юм бол мэдээж яг багаж хэрэгслийн үед аюултай багаж хэрэгслүүдтэй харьцдаг учраас хит баг насны хүмүүс байвал бас тохиромжгүй. Тэгэхээр энэ тал дээр та зөвлөгөө өгөөч. Яг уран сэлбэрээр хүмүүс одоо сургана гэж байгаа бол эхлээд бол маш сайн сууд сурах хэрэгтэй. Зур зурх хэрэгтэй. Аа тэгээд зураад сурцсан одоо юу хийх гэж байгаагаа өөрөө би ийм л юм хиймээр байх гэснаа хүсээд хүснээрээ зурж чаддаг болсон байгаа тохиолдолд 10-аас дээш насны хүүхдүүд л одоо жоохон сэлбэр рүү орж эхлэв зүгээр юм аа гэж л одоо миний өөрийн туршлагаас бол. Тэгэхээр өнөөдөр таас студид өөрийнхөө бүтээлэг авчирсан байна. Тэгэхээр хамгийн эхлээд энэ урд байгаа хоёр бүтээлээс эхлээд өөртөө танилцуулаад тайлбарлаад явъя гэж бодож байна. Ер нь яг ингэ таны бүтээлүүдийг харж байгаа яг юм хээ тий. Окей, угаал зин сэлбрүүд бол нарийн сэлбрүүд маш их харагдчихээн. Тэгэхээр хамгийн эхлээд энэ бор модон сэлбэр дээр одоо энэ яг ямар хэлбэр дүрстэй, юуг илэрхийлж билэгдэж таас ийм хээ угаалцыг сэлсэн бэ? За би ер нь бол энэ бүтээлээ ярихынхаа өмнө бол би өөрөө бол уран бүтээлийн хувьд одоо сэлбэрийн бүх төрлөөр одоо хийдэг. Аа тэгээд төрөл дотроо модон сэлбэр ч, чулуун сэлбэр ч энэ төрөл дотроо тэр одоо энэ морьор яхад на бодит төрслөл одоо ингээ хийсвэр модерн төрлийн бас сюрреалист чиглэлийн бүтээлүүд бол хийдэг. А энэний манд модерн одоо чиглэлийн бүтээл маань энэ баг. Тэгээ энэ бүтээлээ болох теэр би
Тэнгэрийн дамгатан гэд нэрлсэн. Тэгээ энэний мань утга учир нь болох дээр одоо Монгол эр хүн гэж төлөвлөсөн. Монгол эр хүн бол гэдэг утгаараа одоо Тэнгэрээс заяатай. Тэнгэр гэдэг одоо энэ галактик одоо оюун санааны ертөнцгөө одоо энэ дээд хэсгийн аяшаа ингээд одоо Тэнгэрээс бууж байгаа одоо аян гэж үздэг нөгөө Тэнгэрийн заяат гэдэг нь хүн холбоотой гэсэн утга санаа холоод одоо гурван талбайтай юм шиг харагдаж байгаа зүгээр. За энэ гурван нь болох дээр ерөнхийдөө оюун санааны ертөнцөө юу одоо өөрийнх нь өөрөө одоо аав нь өвөө нь гэдэг юм уу те нэг хүн гэхэд дор хаяж хамгийн магадаа 3 үе мэддэг байх хэрэгтэй тийм. Үнэхээр 3 3 9 үе гэдэг ерөнхийдөө бол 9 үе мэддэг хүн бол их мундаг гэж хэлдэг тийм юм. Тэгээ ерөнхийдөө нэг хүн гэж яг ерхий яг юу хэлдэг юм бэ гэдэг юм ярьдаг шүү дээ. Одоо хоёр хэлтэй ахматлагатай амтны хүн гэдэг юм уу? Одоо хүн гэдэг юм одоо хүн гэд нэрлсэн болохоор хүн гэдэг юм уу гэдэг нь тайлбарууд явдаг шүү дээ. Тэрүүн дээр болох теэр би бол энэ хүн гэж одоо хэлээд байгаа байхгүй. Гэтэл хүн гэж яг ийм л юм хүн гэдэг байсан юм а гэд одоо тэг хүмүүс ойлгуулчих юм бол хүн гэхэр л миний энэ батгадах байхгүй. Гэтэл нэг хоёр хөлтэй охмодлоготой гэдэг чинь энэ одоо цаг усаар одоо идэрхтний алдсан хүн байсан ч гэсэн тэгэл хүн гэдэг мөн чанар нь алга болдгоо шүү дээ. Тийм учраас хүн гэдэг бол ерөөсөө тийм гадаад одоо хэлбэр дүрс бол хүн биш. Дотоод ертөнц байдаг гэдэг утга болоод яж байгаа. Тийм учраас ерөнхийдөө бэлэг тэмдгээр сэтгэж бэлэг тэмдгийн ертөнцид амьдрагч гэдэг хүн гинэ гэдэг. Хэлсэн байгаа шүү дээ. Маш гоотой агуулгатай тий. Тэгээ энэ дэр нэг бүх зүйн бөөзөн гэдэг одоо энэ араас нь ингээ харах юм бол арталт нь юу вэ? Зодог шуудгийн хэлбэр. Аа. Байж байгаа. Одоо нэг дээх нь нэг бүхчүүдийн юмд одоо юу гэдэг шүү дээ. Өөр Монгол бүхчүүдийн зүүн нэг бахан хадаг намраад хэчдэг шүү дээ. Тэрэн шиг юм хээ чимэглэн зүрхэл хавчихсан. Тэр энэ жан сара та түрүүн бас. Урдаас нь харахад бол ингээд ном сум харуулж байгаа. Аа тийм их тээ яг ингээд. Тэгээ энэ утгаар бас Монгол наадамтайгаа уялдаатай. Санаа бас чухал гэдэг юм ингээд харагдчих. Тэгээ эндээс нөгөө араас нь харахад энэ нөгөө зүтг ингээд шуудаг болж байгаа сты. Тийм байна. Шуудгийн үндсэн хэлбэр. За энэ хоёр маань ийм утга учиртай байна. Зөв морь. Хоёр морь бол яг тэгэл нөгөө яг бүтээл болгоод би нөгөө US зураг харалгүйгээр яг өөрийнхөө өнөөс нэг сайхан дэлгөөхөн юм сайхан хармаар хий гэж бодоод ингэ хийсэн. Тэгээ манай таны дэлгөөн хар байгаа юм л одоо таны асуудаг болчиход зарагчих юм байлгаж байгаа гэж байна шүү дээ. Тэгэхээр эдгээр бүтээлүүдийг сэлэхэд хичнээн хугацаа зарцуулсан байна уу? Энэ хоёр дээр бас хичнээн хугацаа, энэ морин дээр бас тийм. Нилээ мөн. Ер нь бол яг нэг уран бүтээл гэж хийж байгаа юм бол заавал цаг хугацаа шаарддаг. Түрүүн би хэлсэн шүү дээ. Юу хийх вэ? Юу илэрхийлэх вэ гэдэг маш их бодох хэрэгтэй. Тэгээ бодож бэлсэлгэж одоо энэ одоо ингэр дээр нь, энэ дээр нь, энэ ардал тэгэл одоо яг тэнгэрийн тамга гэдэг байгаа. Энэ тамга одоо хөх толботой хэсэг шүү дээ. Энэ хэсгээ одоо яг ямар дүрстлэр илэрхийлвэл илүү оновчтой байх нь вэ гэдэг одоо ямиг чинь зурж үзээд аа болохгүй байх гэж ярилгаж нэгсээр л одоо энэ хоёр бүтээлийг хийхэд би нэг 2 жил орчим хугацаа зарцуулж хийж дуусгаж ирсэн. Тэгэхэд энэ атцыг болох теэр би зөвхөн 6 сар хийцэн баг. Төсөөснөөсөө хамаагүй урт хугацаа шаарддаг юм шүү. Би бол таныг энэ хоёр бүтээл дээр нэг сар ч юм уу те тэгэл бодоод син чи бүх 2 жил хийр ч юм уу хилээдгүй цаг хугацаа орсон байна. Цаг хугацаа бол мэдээж юу хийхээ маш сайн төлөвлөсний дараа гарах хугацаа нь бол арай бага байдаг гэж хэлсэн шүү дээ. Тэгэхээр одоо энэ чинь ерөнхий дүр хугацаа нь гарцсан байгаад байдаг. А тэрний дараагаар хаана юу хийх вэ гэдэг чинь дахиад бодох хэрэгтэй зүйл болчихдог. Ялангуяа нөгөө энэ орчин үеийн модерн маягийн одоо энэ эвдэж тийм тохиомж одоо бодит биш байдлаар одоо ямаа хийж гэнэ гэсэн шүү дээ. Ийм тохиолдолд бүр илүү их бодуулдаг. Тийм байна. Хаана юу хийх вэ гэдэг. А зөвөр бодит юм бол мэдээж за энд нь одоо жишээ нь дил зүйл гэдэг. Энийг яаж хийх вэ? А магадгүй ямар үлрэлд байхаар хийх вэ? За энэ цасан шуургатай байна уугүй байна уу гэдэг ч юм уу. Яг тэр үлрэлдэн тохируулж хийх дээр л жоохон толгой ажиллана. А бусдаар бол бодоод ах юм энэ дээр баг байдаг аа.
Харин зүгээр яг нөгөө нэг хаана булчин шүрмэс байгаа. Антон харьцаанд юу ах уу хөл нь яаж нугардаг уу чихэн яаж хөдөлдөг үү гэсэн тэр болгоныг л мэддэг байх хэрэгтэй. Тийм байх тий. Өөрөө их маш сайн мэддэг, судталдаг байж гэж бас бүтээлээ тойрох. Хаан зүйлээ маш сайн судталсан байх хэрэгтэй. Тэгжиж илүү хурдан хийгддэг. За зөвнөөсш зүгээр нэг морины дүрс хийхэд бол хүмүүс хурдан хийж байгаа. Тэр манай Монголд яг энэ уран сэлбрээр яг ингэж өөрөө бүтээлээ тойрох гэж мэрэгчлэр одоо яг ажиллаж байгаа хүмүүс гэвэл хичнээн байдаг юм бол мөн эрэгтэй хүмүүс илүү давмгаа байгаа гэв нүү эмэгтэй хүмүүс илүү давмгаа байгаа гэв нүү. За яг ер нь бол уран сэлбрээр төгссөн хүмүүс одоо 200-аад л байгаа яг мэрэгчлийн гэж байгаа. А зүгээр сургууль соёлын төгсөөгөө хүмүүс бол маш олон байна. Тэр бол хүмүүс бол тийм сонирхолоор айж байгаа хүмүүс маш олон. А тэднэрийн бол яг бүрэн бүртгээгүй л байгаа л да. Зүгээр 200 гаруй хүмүүс мэрэгчлэр төгссөн ирнэ. Яг уран бүтээлээ хийгээд одоо сэлбрээ хийгээд явж байгаа хүмүүс нь бас тэр цөөн болоод ирж байгаа шүү дээ. А тэгээ эмэгтэй уран бүтээлчтэй одоо сэлбэрчтэй хөдөл бол мэдээж энэ нэг маш их төвчээр шаарддаг, цаг хугацаа шаарддаг. Ийм болох дээр эмэгтэй хүнд жоохон хүнддэг. Тийм болох дээр нөгөө жоохон зөрөгтэй иршүүд гэхээр охтууд илүү их төвчээртэй л хүмүүс ирдэг тийм. Иш арах нь шүү дээ. Тэгэхээр яг энэ соёл урлагаар дамжуулаад бид бүхэн соён гээгэрж байгаа гэж яртай яалтчгүй яг энэ үнэл байгаа дээл та бид бүхэн уран сэлбрээр бүр юм нарийн чигчлөөр энэ хий угалцыг хараад хөл утга санаа өөрө илэрхийлэгдэж байгаа. Өөрө дамжуулаад бид бүхэн бас аливаа нэг өөр үнцгийг бас харуулж яадаг. Тэгэхээр таны бодлоор яг энэ уран сэлбэр гэдэг зүйлийн хөгжил яг энэ салбарын хөгжил манай Монгол улсад аль түвшинд явж байгаа вэ? Бид бүхэн бас яг энэ уран сэлбэр гэсэн энэ төрлөөрөө дэлхийд өрсөлдөх боломж байгаа болов. Яг уран сэлбэрийн хөгжил Монголд бол өнөөдөр хөгжиж байгаа. Зүгээр өмнө нь бол одоо 90-ад оны үед бол зөвхөн хэрэглээний урлаг болоод явж байсан шүү дээ. Тийм болох теэр ардын гар урлал гэдэгт нь оруулчихсан. Бие даасан урлаг гэдгээс нь бүрэг хасагдж исэн хөдөл бол байгаа шүү дээ. Тийм учраас нөө манай цаг үеийн хөгш маань одоо хөгжүүлээд одоо бие даасан урлаг гэсэн сэлбэр гэдэг бол бас нэг бүтээл юм а гэдгийг бол анх гаргаж та хөгжүүлж эхэлсэн байна. А тэрнээс хойш бол одоо төрөл зүйл нь олон болоод а тэр дундаа илэрхийлэх одоо сэлбэрийг одоо илэрхийлж байгаа энэ илэрхийлэх арга нь хөртлөө оруулж хөгжиж байгаа байхгүй. Одоо би бол ерөнхийдөө бас дөрөв ерсэн шүү дээ. Жохон бодит реалист тал руугаа юм а хийдэг хэрнээ хажуугаар нь сюрреалист модерн тал руугаа бүтээлүүд хийгддэг гэд. А энэ болох теэр би тэгвэл цэлбэрээ задлах гэж л оролдоод яваад байгаа хэлбэр баггүй. За яавал ягаад заавал одоо уран сэлбэр гэхээр л нэг авдар сэлэл нэг хусуур сайд сэлээд очилдаг хүнийг л уран сэлбэр ч гэсэн тийм үү? Энэ бол зүгээр хэрэглээний урлагыг хөгжүүлж яваа ардын гар урлаач гэдэг нь баггүй. А бид нар ч яг нөгөөс уран сэлбэрч гэдэг чинь бол ями хийдэг, бүтээдэг, илүү их боддог. Яг мэрэгжлийн гэдэг хандлага чинь яг ийм тэр тал руугаа байх хэвээр. Сүүлийн үед бас техник технологи хурдтай хөгжиж байгаа энэ зуунд SNC гэдэг энэ бас төхөөрөмж гарч ирж байна л да. CNC. Тэгэхээр энэ төхөөрөмж гарч ирэхин зэрэгцээ бид бүхэн бас энэ уран сэлбэр гэдэг зүйлийг арай орхитуулад за энэ машин төхөөрөмжөөр ингэж хийчих болох юм чинь заавал хүн одоо өөрөө сурах хэрэггүй мэнэ гэдэг ийм ойлголт бас олонний дунд гараад байна л да. Тэгэхээр энэ нөгөө тийм үрийн уран сэлбэрчдийг багасгах бас хандлага гарч байгаа юм болоо гэж бодож байна. Энэ тал дээр та ямар үзэл бодолтой байдаг вэ? Тэгээ энэ бол яг хөө CNC гэдэг бол мэдээж ардын гар урлалыг хөгжүүлэхэд хувь нэмрээ оруулж байгаа л одоо багж аахгүй. А гэтэл энэ тэр бол зөвхөн хэрэглээний чимэглэлийн урлагаа хөгжүүлэхэд хэрэг болж байгаа юм. А гэтэл уран сэлбэр гэдэг хүмүүсийн оюун санаас гарах хэмжээний ийм бүтээлийг CNC дээр хийхгүй байхгүй. Гэтэл тэрийг нөгөө хүмүүс ойлгохгүйгээр зөвхөн хэрэглээний урлагтайгаа холиод уран сэлбэрийг ер нь бол залуучууд сурах шаардлагагүй юм байна. Ийм учраас одоо сэлбэрч одоо хэрэггүй байна гэдэг. Одоо сэлбэрт одоо соёл урлагийн сургууль одоо төрөлт хөрлийн актэн болоод өөрчлөгдсөн байгаа. Энэ одоо сургуульд маань сайхан сэлбэрийн ангид суралцах хүүхдүүд оюутан залуучууд олдохгүй болсон байгаа. Энэ бол маш харамсалтай зүйл. Тэгэхээр залуучуудаа бол энэ хэрэглээний урлаг сэлбэрийн урлаг хоёроо бас яг ялгаж харьцаад сэлбэрийн урлагийн төлөө бас
зөрөлтөд зориулаад энд бас элсэж суралцаарай л гэж уриал хийдэ. За тэгэл яха өнөөдөр бас бид бүхний урилгыг хүлээн авч хүлцээсэн танд маш их баярлалаа. Тэгэхээр маш олон бүтээлүүдийг төрүүлсэн байна. Тэгэд өнөөдөр бас студиуд маань зөвхөн нэг хэсгийг авчирсан байгаа штэ. Нэг хэсгийн зөвхөн нэг эд хэсгийг нь авчирсан байгаа. Тэгэхээр уран сэлбэр гэдэг зүйл бол яха аргагүй хүний оюун ухаанаас гаран бүтээл болон гарч байгаа маш их цаг хугацааг зарцуулж би болгож байгаа юм гайхалтай урлаг юм а гэдгийг өнөөдөр үзэж түмэнд ойлгосон танд маш их баярлалаа. Цаашдынх нь уран бүтээлд өндрөөс өндөр амжилт хүсэж байна. За эдгээр бүтээлүүдээс илүү маш олон бүтээлүүдийг бас төрөөсэй гэж танд хүсэж байна. Та баярлалаа. Үзэгчдээ өнөөдөр нэмэх нэг болон гараа та бүхэндээ за уран сэлбэр ямар гайхамшигтай урлаг байдаг. За уран сэлбэрээр хичээлэхэд бол бид бүхэн ямар ур чадваруудыг эзэмших ёстой вэ мөн? Ямар арга техникүүдийг мэддэг байх хэрэгтэй вэ гэдээ маш олон сонирхолтой мэдээллүүдийг та бүхэнд өнөөдөр уран сэлбэрч Цэрэнбат бид бүхэнд хамттай ийм мэдээллүүдийг хүргэлээ. Нэмэх нэг болонд хамттайсэн та бүхэнд баярлалаа. Баяртай зөвчтэй.